Төв аймгаас сонгогдсон Нямагийн их болтгшуу хашир туршлагатай парламентч усын төрийн байгуултын байнгын ороо дараагаар одоо сонгогдохоор орж ирж байгаа маа, дэмжиж байгаа. За тэгээд нэг зүгээр нэг одоо асуулт хариулт авъя гэж хүссэн юм а. Юу гэхээр өнгөрсөн жил үндэсний баяр наадмын тухай хууль төрийн байгуултын байнгын ороогоор одоо орж төрийн байгуултын байнгын ороон дээр төвлөрч ингээд одоо хилцэгдэж шийдэгцээ. Тэгээ энэ хуйлууд ингээд хууль маань хэрэгжээд ингээд явж байгаа. Тэгэхээр сая орон нутгаар нэлээд одоо чуулганы завсарлаганаар ингээд яваад ирэхээр бүх сумдууд дээр нэг асуудал ярьж байна. Тэр нь энэ үндэсний баяр наадмын тухай хуулиндаа нэг өөрчлөлт оруулж өгөөч ээ. Тэгээ ямар өөрчлөлт гэхээр нөгөө бид нарын бас нэлээд ярьдаг энэ үндэсний баяр наадмын одоо гол нэг хэсэг болсон хурдан морины уралдаан. Тэгээ энэ хурдан морины уралдаан дээр энэ хаврын одоо уралдааны талаар энэ хуулийн заалт оруулж өгөөч гэдэг. Бид нар одоо бүгдээрээ мэдж байгаа. Одоо энд байгаа манай гишүүдийн 52 нь хөдөө орон нутгаас сонгогдсон. Тойрогтой ажиллаж байгаа. Тэгээд сумдд байгаа бүх одоо хүмүүс маань ялангуяа манай малчд, уяачдын төлөөлөл бүгдээрээ одоо өвлжингөө, хаврынгаа ингээд морио төчөөгээд бэлтээд зардал гаргаад уяачд, туслах уяачд уралдаанч хүүхдүүд за тэгээд тижэл өвс борлуулдаг хүмүүс гээд ингээд маш олон хүнтэй юм нэг бүхлөтэн нэг юм зах зээл үүсчихэд байна. Тэгээд сая юу хэлж байгаа нь гэхээр тойргоор яваад ингэж яхад хүмүүс энэ хаврын уралдааныг бас ингэж хоригласнаас болж маш олон газар нууц уралдаанууд явж байна. Бид нар бүгдээрээ мэдчихэ нууцаар эн тэнд ярьжгаад одоо эмнэлэг цагдаад мэдгэдэхгүй төрийн байгууллага сумын захиранд мэдгэдэхгүйгээр энэ уралдаанууд хийгдээд байна. Тэгэхээр нélэн одоо энэ эрсдэл дагуулах юм байна. Энэ одоо юу гэдгийг эмнэлэггүй газар нуугдаад цагдаагүй газар дээрэс нь мал эмнэлэгч байхгүй юм газар энэ уралдаанууд яваад байна. Тэгэхээр энэ дээр төр ямар нэгэн байдлаар зохицуулт хийж өгөөч гэдэг. Тэгээ одоо та улсын хурлын гишүүн бол одоо энэ хуулинд бас бүр одоо гишүүдийнхээ хамт төдөөнөө сонгогдсон гишүүдийн хамтар нэмэлт өөрчлөлтийн төсөл одоо санаачлаад энэ асуудлыг шийдэж өгөөч гэдэг ийм асуудал хүртэл зөндөө тавьж байгаа. Тэгэхээр энэ одоо асуудлууд нэгэнтээ бид нар нүдэ айнаа чимээгүй яваад байж болохгүй ийм асуудал байгаа юм аа. За яг одоо үнэндээ хүүхдийн асуудал ярих юм бол бид нар өвлөл гэж ярьдаг болохоос хавар уралдаж байгаа. Хоёрдугаарт нь эрсдлийн хувьд бол зуны одоо наадмын уралдаан чинь зайн хувьд бол хамаагүй хол хаврын уралдаанаас. За хувц сэргэлийн хувьд ч гэсэн нэмгэн хөнгөн байдаг. Морины хурд ч гэсэн нэлээд одоо их болсон байдаг. Энэ цаг үе зохион байгуулагддаг. Тэгэхээр хэрвээ яг үнэндээ эрсдэл ярьж байгаа бол энэ зун бол илүү эрсдэлтэй харагддаг. Тэгэхээр яг бодиттойгоор ийм асуудал бид нарт тулгараад байна. Тэгэхээр энэ асуудал хөндөгдвөл та бас байнгын орон даргын хуваар энэ үндэсний баяр наадмын тухай хуулийн асуудал энэ төр орж ирвэл энэ асуудал дээр ямар байр суурьнаас хандах вэ гэсэн нэг асуултыг асууя. За улсын хурлын эрхэм гишүүн Нямагийн энх болт За туван гишүүний асуултанд хариулъя. Төрийн байгуултын байнгын хорооны хариуцдаг асуудлын дотор хуулинд бичигдсэн нэг заалт нь төрийн ба төрийн бус байгууллагууд эндээс гарч байгаа санаа санаачлалтаа яаж ажиллах вэ гэсэн юм хэсэг байдаг. За энэ хүрээнд багтаад баяр наадамтай холбоотой, үндэсний спорттой холбоотой энэ зүйлүүд яригдж байгаа. Одоогийн саяхан таны хэлсэн зохицуулт бол засгийн газраас гарсан тогтоолын дагуу тогтоолоор энэ хаврын наадмуудыг болохгүйгээд хорьцсон байгаа юм зохицуулттай яваа санаж байна. А ер нь бол хууль зүйн дотоод хэргийн яам дээр энэ үндэсний спортын талаарх асуудлуудыг зохицуулах хуулийн төсөл явж байгаа юм байна лээ. А баяр наадмын тухай хууль бол яг л үндэсний баяр наадмын үеэр болж байгаа асуудлуудыг зохицуулах агуулгатай ч гэсэн за энэ дотор бас тэр цол хэргэм элдвийн амжийн зүйлүүд ороод ингээд бас хамт яваад байгаа. Тэгэхээр би бол тэр засгийн газраас орж ирэх хууль нь зөв юм болов уу? Ягаад гэвэл баяр наадмаас бусад бүх хугацаанд одоо мор бүх шагаа юу байдгийг үндэсний спорттой холбоотой асуудлуудыг зохицох зүйлүүд тэндээс гарч ирнэ гэж ингэж ойлгож байгаа.
тэрийг нэгдүгээр засгийн газар оруулаад ирэх байх гэж бодож байна. Хоёр гишүүд маань өөрснөө бас одоо хууль санаачлах эрх нь байгаа. Хууль санаачлал бол манай байнгын хороор орж ирнэ. Тэгээд ороод ирсэн үед нь хэдүүлээ тал талаас нь ярьж байгаа да ямар нэг байдлаар шийдэж таарна. Энэ дээр бас одоо мэдээж бүхэл талын эрх ашгийг харгалцсан хүүхдийн, эдийн засгийн, хөдөөнийхний тийм ээ үндэсний спорт сонирхогчдын, дэмжигчдийн бүгдэрийнх нь ашиг сонирхолд нийцсэн тийм хууль гаргахын төлөө бүгдээрээ хамтраад ажиллаж болох байхаа гэж бодож байна. Тогтмолын дорч андах шүү. За баярлалаа. За нэр дэвшээ